өнөөдөр манай Баярлыг аймгийн Толнуур ирэх дээр скаутуудын цуглуулт болж байгаа. За ингээд 21 аймаг 9 дүүргээс мөн одоо гадаадын 6 7 улсаас төлөөлөгч ирсэн юм. Маш том арга хэмжээ болж байгаа. За скаутын байгууллага гэдэг бол хүүхдүүдийг багаас нь одоо бусад хүүхдүүдтэй танилцуулах, туршлага солилцох зөвхөн хүүхдүүд гэхгүй юм. Өнөөдөр жишээлбэл Америкээс 82 настай хүн хүртэл ирсэн байж та скаут бас биш юм. Тэгэхээр өнөөдөр энэ Толнуур иргэлээр гадар гадрын хүүхдүүд ирсэн байна. Одоо жишээлбэл хамгийн хол аймагаас ирсэн Дорнт аймагаас 2300 гаруй километр туулаад хамгийн их хүүхэд 100 гаруй хүүхэд ирж жишээлбэл оролцож байна. Тийм учраас манай аймгийн одоо эцэг эхчүүд маань өөрсдөө мөн одоо хүүхдүүдээ скаутын байгууллагыг танилцуулаад одоо скаутын аливаа нэг арга хэмжээнд оролцох нь өөрөө одоо маш их сонирхолтой байна. Хүүхдүүдийн маань илүү одоо олонтаа болгох, танилцаа болгох, бусад аймаг, бусад улс үндэстний соёл ёс заншлыг судлах, суралцах зэрэг маш сайхан юм арга хэмжээ болдго юм байна. Тийм учраас ирсэн одоо скаутууд бүгдээрэнд нь сайн сайхан хүмүүс өрөөё гэж.